4 жилд хувьэмж хөрөнгө оруулалт бизнесийн таатай орчин, баялаг бүтээчийн дэмжсэн эргэцэн орчныг олон улсын жишигч нийтлэн өөрчлөн шинжилнэ гэж төлөвлөжээ. Хуулийн салбарын өөрчлөлтийн хүрээнд 34 хуулийн төсөл нэг хөтөлбөр боловсруулж батлуулахар тусгсан байна. Хуулийн салбарыг орчин цагийн нөхцөл байдал, технологийн дэвшилтэд уялдуулж өөрчлөхөд төлөвлөжээ. Ингийн тулд арилжааны тухай, хэрэглэгчийн гэрээний тухай, барьцаалн зээлдүүлэх газар, иргэд хоорондын мөнгөн зээлийн үйл ажиллагааг зохицуулах зэрэг 10 хуулийг шинээр боловсруулж, шинжилэн сайжруулах юм байна. 2002 оноос хэрэгжиж эхэлсэн хуулийн салбарын шинжилгээний давалгаа ирэх 4 жилд ийхүү хуулийн өөрчлөлтөөр үргэлжлэх нь. Сүүлийн 18 жил гар хүрээгүй байсан иргэний хуулийг шинжлэхэр болсон байна. Ингэснээр бизнес эрхлэгчид Сингапур, эсвэл Их Британд очиж, тухайн улсын хуулиар гэрээг хийдэг, маргааны шийдвүүлдэг байдал өөрчлөгдөх нь. Мөнгө угаах терроризмд тэмцэх олон улсын байгууллагын зүгээс Монгол улс удаа дараа хандаж анхааруулга даалгавар өгсөн байдаг. Учир нь барьцаалн зээлдүүлэх төв банк бус санхүүгийн байгууллагын мөнгөний их үүсвэрийг тодорхойлох, бүртгэлжүүлэх шаардлага зүй ёсоор бий болсон юм а. Өдрийн зээлийг хориглоё. Зээл чөлөөлөх үйл ажиллагааг эрхэлдэг этгээдийг бүртгэлжүүлээ. Манай санхүүгийн секторын өөрийнх нь ийм задгай байдал, түүн дээр дөрөөлсөн зээл олголтын үйл ажиллагаа цаашлаад иргэд хохирох ийм эрх зүй орчныг бид нар өөрсдөө бий болгоод байна гэсэн. Энэ утгаараа барьцаалн зээлдүүлэх газар иргэд хоорондын мөнгөн зээлийн харилцааг зээлийн үйл ажиллагааг зохицуулсан ийм эрх зүй орчин бүрдүүлнэ. 2017 онд иргэн хуулиар зорч гэрхийг хязгаарлах зохицуулт хийсэн байдаг. Харин өнөөхөр энэ хууль ор мөр төдий хэрэгжиж байсан гэж хуулийн салбарынхан ярьдаг юм. Харин тэгвэл ирэх 4 жил зорч гэрхийг хязгаарлах ялыг хэрэглэхээр болжээ. Анх удаа хөнгөн эмтэр гүйцсэн хүмүүсийг өөрийнхөө оршин байгаа засаг захиргааныхаа нэгжтэй ажил хөдөлмөр эрхлэх боломжийг нь олгож, ажил хөдөлмөр эрхлэх замаар засрал хүмүүжил олох боломжтой гэж үзэж байгаа. Энэ ялын гол зорилго бол хүн хөдөлмөр хийж ажил гэр хоёрынхоо хооронд явна гэдэг одоо тийм боломжтой хүмүүст хувийн байдлыг нь харгалз үзэж оногдуулах боломжтой ял гэж үзэж байгаа. Монгол улс зохиогч эрх зөрчигдөх оюуны өмчийн бүтээлийг үнэлэх зах зээл нийлүүлэх нь уран бүтээлч талдаа хохирлттай байсаар ирсэн. Бүтээгчийн бүтээлийнхаа үр шимийг хүртдэггүй одоогийн хууч юм уу тогтолцоог үнцээр нь хална гэж хуулийн сайд хэлж байна. IP телевизэд киногоо өгсөн уран бүтээлчид ямар тоолуураар хэн киногоо чинь хичнээн одоо үзэж байгаа энэ тийм тоолуурын механизм байхгүй зөвхөн IPTV-гийн одоо аманд багтсан тоо тооцоог кино уран бүтээлчд авдаг гэдэг юм. Тэгэхээр бид нар энэ зохиогчийн эрх болон түүнд хамаарах энэ эрхийн орчин болсонгүй болгож байгаа хамгийн цаад зорилго нь оюуны өмчийг эдийн засгийн эргэлтэнд оруулах. Оюуны өмчийг зөвхөн дотооддоо төдийгүй гадаадад бид нар ашиглуулах тэр эрх зүйн орчин илүү болсонгүй болгож олон улсын гэрээ конвенцэд нийцүүлэх энэ талаасаа нэмэлт өөрчлөлтийг оруулж ирж байгаа. Төр өөрөө хамгийн том бизнесийн өрсөлдөгч болсон гэж хувийн хөвчлийнхэн шүүмжилдэг. Бодтоор төр олон төрлийн бизнесийн компаниг байгуулж хувийн хөвчлөлтэйгээ өрсөлдөг байдлыг төр болон орон нутгийн өмчийн тухай хуулиар зохицуулах харуулж байна. Ингээдтэй төрийн компаниудын засаглалыг сайжруул, төлөөлөн өдөрдох зөвлөлийн гишүүдийг олон нийтийн зүгээс нээлттэй сонгон шалгаруулдаг болох юм байна. Нэг осондоо төрийн өмчлөлт компаниудыг нээлттэй болгож, төр нь бизнес хийдэг байдлыг хазаарлах.